Библийн зарчим. Энэ бүлэгт бид одоогоос эхлээд ажил хийх хүсэл зоригоо бүхэлд нь өөрчлөх хэрэгтэй талаар судалцгаая. Эхлэл номын дараа гитл номыг уншвал бид эртний агуу эзэнт гүрэн Египтийн соёл иргэншилтэй танилцна. Шинэ хаант улсын гэрэн шинээр илссэн Египт нь пирамид, спинкс болон бусад хөшөө баримлаараа гайхагдсан соёл иргэншлийг хэдийнэ бий болгосон байжээ. Гитл ном ажил хийж буй эдээчүүдийн төрслөөр эхэлж төгсдөг нь сонирхолтой. Эхний бүлэгт эдээчүүд Египтийн төлөө ажилдаг бол сүүлийн бүлэгт асрыг барих ажлаа дуусгадаг. Бурхан Израилийг ажлаас чөлөөлөөгүй, харин ажлын төлөө чөлөөлсөн гэж нэгэн теологч хэлсэн байдаг. Юдэчүүд гитлэл номын эхлэл төгсгэлийн аль алинд нь ажил хийж буйгаар гардагч хиний төлөө яагаад ажил байгаад мөн бид үүнийг ямар утга санаагаар ойлгож авахд гол ялгаа оршино. Энэ утгаараа гитлэл ном нь дисэшгүй бирх ажлаас бие махбод, сэтгэл санаа, сүнсээрээ чөлөөлөгдөх тухай биш, харин зөв ажиллаа хийхийн тулд чөлөөлөгдөх тухай юм. Гитлэл номын 1-р бүлэгт юдэчүүд өөрсдөд нь харгас хандаж байсан фараоны төлөө ажиллаж байгаа тухай өгүүлдэг. Нөхцөл байдал төлийн хүнд байсан бөгөөд Египтийн даамлууд тэдэнд өршөөлгүй хахир хатуу хандаж, хэрв тухайн өдрийн ажлаа дуусгаж амжихгүй бол тэднийг зодож занчдаг байв. Тэгэхээр фараон муу ажил олгогч байжээ. Израилийн арт түмэн зовлон зүдгүүрт нэрвэгдэн хүнд хүчээр ажилд нухлуулж урам зориг нь мохож байлаа. Юдэчүүдийн нөхцөл байдлыг Библиэд зовсон гэдэг үгээр дүрсэлжээ. Бүхнийг шинчилсэн нь юдэчүүдийн чөлөөлтийн түүхээс харуул тэд египтчүүдийн болчлоос зогтсонаар ажлын шин хэв загвартай болжээ. Энэ явдлаар дамжуулан бурхан дараах өөрчлөлтүүдийг авчирсан байна. 1-дүгээрт шин ажил олгогч. Бурхан Израилийг аварсан. Тэд фараоны хүмүүс байхаа болж бурханы ард түмэн болжээ. Тэр тэдэнд шин төрхийг өгсөн. Ажил талаас нь авч үзвэл тэд бурхан гэдэг шин даргатай болсон байна. Өмнөх муу даргатай нь харьцуулбал шин дарга нь сайн бөгөөд зөвхт юм. Ийхүү эдээчүүд зовлон шантал хийгээд үр ашиггүй ажилласаа чөлөөлөгдсөн байна. Фараон ирвэ хүүгүүдийг мэндлэх үед нь устгах харгас даалгаврыг еврей их баригч нарт өгчээ. Хэрв даргач нь шөндөлөөр үйлдвэрийн хог хаягдлыг голд нууцаар хай химээн даалгавал та яах байсан бэ? Ам насандан зан хийсэн даргаасаа илүү бурхнаас имээсэн их баригч нар амиараа дэнчин тавьж еврей хүүгүүдийн амийг аврах эр зориг гаргажээ. Гэхдээ тэд өөрсдийн амийг фараоны гарт дими алтхаас сэргэлж чадсан юм. Тэд ухаан сийлэн еврей эмэгтэйчүүд Египт эмэгтэйчүүдтэй адилгүй юм. Тэд хүч тэнхээтэй болохоор их баривчийг тэдэн дээр ирэхээс өмнө төрчихсэн байх юм хэмээн фараонд хэлж аюулаас зугатж чаджээ. Одоо бид шинэ ажил олгогчтой болсон. Есүсийн авралын хүчээр бид ч мөн бурхны арт түмэн болсон билээ. Бид шинэ өрхтэй болсон. Та хууль бус үйлдэлээс татгалзаж чаддгүй. Хэрвээ та ийм үйлдэлийг хараагүй царайлснараа их хэмжээний ашиг олох боломжтой байсан бол яах байсан бэ? Та завгүй байсан ч хамт олонхийн асуудлыг сонсох цаг зав гаргадгүй. Хэрвээ бид бурхны хүмүүс шиг амьдрах ёстой юм бол бодит амьдрал дээр асуудлыг нэг нэгээр нь туулж гарах ёстой. Та еврей их баригчдтай адил газарт бид аргаасаа илүү тэнгэрт бид аргадаа таалагдах гэж ажиллаж чадах уу? Ажлаа эрсдэлд оруулахаас зайлсхийнгээ зөв зүйлсийг хийх эр зориг танд бий юу? Та Египтэд үлдэх байсан уу? Эсвэл Мосейг дагах байсан уу? Та фараоныг дарга болгож үлчлэх үү? Эсвэл бурхныг шин дарга болгож үлчлэх үү? 2-дугаарт шин хүсэл зориг ба шин дуудлага. Египтээс гарч Мосейг дагсан Израилийн ард түмэнд шин дуудлага болон шин хүсэл зоригийг өгчээ. Тэд шин хамт олон шин үндэснийг бий болгон бурхны илч үндэстэн болж улмаар бусад үндэстэнд түүнийг таниулах ёстой байв. Өмнө нь юдэчүүд амьд үлдэхийн тулд Египтийн агуулах хотуудыг байгуулжээ. Харин гитлэл номын төгсгөлд тэд бурхны асрыг барьдаг. Ийхүү тэдний нөхцөл байдал Египтэд байх үеийнхээс бүхэлдээ өөрчлөгдсөн байна. Израилийн арт түмэн асрыг барихдаа албадлага, дарамт шахалтаар бус харин сайн дураараа ажиллаж байв. Өгөх сэтгэлтэй, хүсэлтэй хүн бүр эзэнт өргөлөө авчирч байлаа. Гарын өртөөтэй эмэгтэйчүүд уралсан зүйлсээ авчирч байсан бол сүнсээр дүрсэн хүмүүст асрыг барих бүх төрлийн ажлыг гүйцэтгэх болон заах ур чадварыг өгчээ. Израилийн арт түмэн бурхны өгсөн мэрэгэн ухаанаар ажиллаа хийж, эзний тушаасан бүхнийг чин сэтгэлээсээ биелүүлж байлаа.
Энэ бүхний үр дүнд уулзалтын майхны ажил дуусаж, эсний цог жавхлан асрыг дүүргэв. Асар нь зөвхөн мөргөлийн бийт газар бос, юдэчүүдийн өмнө бурхан оршихуйга илэрхийлэх бэлэгдэл болсон газар байв. Бидэнд ч мөн ижил дуудлага, ижил хүсэл зоригийг өгсөн. Одоо бид ч гэсэн газар дээр бурханы оршихуйг илэрхийлэх асрыг барих ёстой. Сүнсээр түүний цог жавхланд үүрхийн тулд ажлын байран дээрээ бид сүнслэг асар барих хэрэгтэй. Юдэчүүд уулзалтын майхныг баяр хөөр дүүрэн барьсны адил бид ч мөн баяр баясгалантайгаар ажиллах хийх учиртай. Ингэхдээ сайн дураараа сүнсний заавар чиглүүлгээр бурхны өгсөн мэрэгэн ухаанаар ажиллах ёстой. Бид ажлын байрандаа түүний асрыг барих хамгийн оновчтой арга замыг бодож олохын зэрэгцээ ажлын байр болон нийгэмд болж би бүх зүйлд анхаарлаа хандуулах шаардлагатай. Хийж буй ажилд маань бурхны хүмүүсийн зан чанар тусглаа олох ёстой. Та бурхны асрыг барьж байна уу? Эсвэл өөрийнхөө байшин бариад тун завгүй явна уу? Юдэчүүд цөлд зовд зүтгэрсний адилаар бид их баг гэлтгүй зовлон зүдүүртэй таардаг. Заримдаа бүр ам зовход ч бэрх нөхцөл байдалтай нүүр тулах нь бий. Тухайлбал байгалийн гамшиг, ажлаас халагдах, өвчин эмгэг, дампуурал, шудраг бос явдал, гэрээний зөрчил, хуулийн хориг, эдийн засгийн уналт, дуршлаггүй байдал, хилний бэрхшээл, гэр бүлээд хижээх ачаа дарамт гээд энэ бүх асуудлууд нь биднийг хүнд байдалд оруулж хүч чадалгүй мэт санагдуулах нь бий. Гэвч бурхны хүмүүс болохын хувьд бидний зовлон зүдүүрийн дунд ч хүсэл зориг хийгээд дуудлага алдахгүй байгаасаа хэмээн тэр хүсдэг билээ. Уулзалтын байхныг барихын тулд юдэчүүд байгаа бүхнээ бурханд өргөсөн. Тэгвэл бодит амьдралд бурхан биднийг чадах бүхнээ хийж итгэлээрээ урагшаа зүтгэх хэмээн дуудсан билээ. Гуравдугаарт амьдралын шин зарчим. Үүнийг бидэнд тушаал болон хуулиар өгсөн. Тухайлбал сабат өдрийн тухайд бурхан чи 6 өдөр хөдөлмөрлөж бүх ажлаа хий гэж хэлсэн. Тиймээс 6 өдөр хөдөлмөрлөх нь 10 хуулийн нэг мөн. Гэрийн ажил хийх, заах, сурах, мөн захиргааны ажил, офисын ажил, борлуулалт, үйлдвэрлэл гээд ямар ч ажил хийсэн шаргуу ажиллахыг бурхан биднээс хүсдэг. Бидний дарга бол дэлхий буюу сатан биш. Харин бурхан гэдгийг бид ажлаараа батлан харуулах алтан боломжийг бидэнд өгсөн байна. Тэгээд сабат буюу 7 дахь өдөр бид амардаг билээ. Энэ утгаараа нэм гаргийн мөргөлийн өдөр бол өнгөрсөн 6 хоногийн турш бид итгэмжид сайн ажилтсан байсан эсгээ бурхнаар үнэлүүлэх өдөр юм. Хэрэг бид сайн ажиллаагүй бол гимшиж, ирэх 6 өдрийн турш алдаагаа залруулах, шинэ хүсэл зоригтэн ажиллаж үр дүн гаргах хэрэгтэй. Сайн ажилласан бол нэм гарг нь өмнөх 6 хоногт гаргасан хичээл зүтгэлийн төлөө сайшаал хүртэх өдөр юм. Тиймээс нэм гараг бол өнгөрсөн 7 хоногоо эргэцүүлж, эрэх 7 хоногтой бэлдэх өдөр билээ. Таныг дунд сургуулийн хоолны газрын бэлтгэн нийлүүлэгч гэж төсөөлье. Та хугацаанд дуусаад удаагүй байгаа бүтээгдэхүүнийг баталгаагүй газраас хэм дүнэр худалдан авч сургуульд нийлүүлээд их хэмжээний ашиг олдог. Эд өсөж хөгжих насандаа яваа хүүхдүүд ийм бүтээгдэхүүнээр хийсэн хоолыг идэх бөгөөд ийм аргаар олсон ашгаасаа та бахархалтай наргагүй бурханд өргөдөг. Бурхан үүнийг аваад баярлах болов. Тэр танд бузар өргөлөө бүү авчир гэж хэлээд таны өргөлөөс татгалцах нь лавтай. Малахийн номд бурхан миний дахлын ширээн дээр бузарцсан талх үргэж нэрийг минь үл хүндлэлээ хэмээн хэлэхэд юдэчүүд би таныг яаж бузарсан юм бэ гэж асуун түүний уур цохлыг төрүүлдэг тухай гардаг. Тэр бидэнд амьдралын шин зарчмуудыг өгсөн гэдгийг санах хэрэгтэй. Өөр нэгэн жишээ дуртагд бурхан юдэчүүдэд хандан чи шин байшин барихдаа хин нэгэн түүн дээрээс унаж чи гертээ цус урсгасан ял авчрахгүй тулд дээвэр дээрээ хашлаг хий гэж хэлдэг. Юдэчүүд дээврээ хавтгай хашлаггүй барьсан учраас хүмүүс унах эрсдэлтэй байжээ. Хашлаггүй улмаас осол болбол эзэн хариуцлага хүлээх тухай бурхан тодорхой хэлсэн байна. Тиймээс ажлын байрандаа юм уу үйлдвэр дээрээ хайхрамжгүй байснаас болж бусдад аюул учруулбал энэ нь бурханд дуулуургүй хандахтай адил юм. Өөрөөр хэлбэл ажлын байранд бурханы хуулиудыг савхгүй байгаатай агаар нэг. Pike Place загасны захын түүх. Стефен Слундини ёс суртахууныг дэмжиж үр дүн гүсгэх шалгарсан арга бол загас юм хэмээх номын гол дүр болох Мэри Джейн нөхрөө өвчнөөр өнгөрсний дараа нэгэн санхүүгийн байгууллагад менежерээр ажилд ордог. Түүний өрөг бол ямарч ирч хүч ашиггүй ажиллаа дутаж би хилцээхнийг үр дүнтэй ажилдаг баг болгож хувиргах байв. Өөрчлөлт авчрах туйлын хэрэгцээ шаардлагат хөтлөгдсөн тэрээр
Pike Place хэмээх загсны цахаар дайрч гарахдаа тентгийн хүмүүс хэрхэн баяр хөөр хөгжил баясгал дүүрэн ажиллаж байгааг ажигладаг. Том том загсыг ажилчид нэгэн рүүгээ шидэж өгөхдөө инээдхүр болон алгаа ташин бүжиглэж байлаа. Мэри Джейн ийхүү найр надам мэт уур амьсгал дунбан загсаа борлуулах хүмүүсийн баяр цэнгэлийг хараад эрэхгүй бахтан биширчээ. Тэрээр ийм цог золбоотой ажиллахын цаана чухам ямар нус байгааг олж мэдэх санаатай ажилчдын нэгтэй нь яриа өрнүүлв. Мэри хилцээнхээ асуудлыг дэлгэхэд өнөөх ажилчин ч мөн адил энэ ажилд орхосоо өмнө амьдрал нь хэрхэн сүрч байсныг дурдаад харин одоо ажил амьдралын аль алинд нь баяр жаргалтай байх болсон тухайгаа ярьжээ. Тэгээд загсны цах дээр ажилдаг үндсэн зарчмын талаар Мэрид танилцуулв. Ямар ч ажил хийхээ сонгож чадахгүй ч яаж ажиллахаа сонгож чадна хэмээх энэ өгүүлбэр бол энэ их эрч хүч ундрах шалтгаан билээ. Захын ажилчид ийхүү бодол санаагаа өөрчлөлгөөр шийдэн хэрв ажил хийх ёстой юм бол аз жаргалтай бүтээлч ажиллаад үзье хэмээн ярилцгаажээ. Ингээд тэд ирсэн зочиддоо эрэг нөлөө үзүүлэхээр болцгоож хизээч мартагдахааргүй мэдрэмжийг өгөхийн тулд үүнийгэ дурсамжтай өдрийг бэлгэлээ хэмээн нэрлэжээ. Тэднийг борлуулалтын стратеги нь оролцооны маркетинг, харилцааны маркетинг гэсэн шинэ ойлголтыг бий болгож үр дүнд нь дэлхий танигдсан загсны зах болж чаджээ. Гайхалтай байгаа биз? Бурхан биднээс том амжилт үзүүлэхийг шаардаагүй. Харин ганц загас зарсан ч шин дөрөх, шин хүсэл зориг, шин дуудлага, шин зарчмаар ажиллахыг биднээс хүсдэг. Та өнөөдөр ямар бодолтой загсаа зарж байна вэ?